Tu vuoi dire qualcosa? Freddici.
хүүхдүүдээ хаатандаа. Ууд бодгүй юм. Тусцсан байна. Халбаг зүрх тий. Надаа бүр хутдаг байга. Надаа үүдэг аваад өгөө. Чи хутдаг хэрэглэхгүй шттэ угаасаа. Чи чинь жоохон хут. Тэгээ. Миний уу хатан нэг байх нь шин тайд. Нэг байх бай. Баггүй. Өднөс жоохон порц багтай ирсэн. Яа, зүгээр яг бодот байдчих. Уд мод тэгээ хутгаар хийж чадж гэнэ үү? Уд мод одоо болно аа нэг үү. Яг бодох цагаа ихтэй тий. За, сайн зайтаж ирсэн юу? Нэг хэн дахин махан яваараа үү? Гай. Энэ юу? Манго. Чи манго идэрэй заа юу? Хаалаа идчих. Амаас ч юм уу. За сайхан болтой. За сайхан болтой. Хоёр. Аа, манай ууч та гоё. Энийг энэнийс хаалт өгч заяа. Аа, ингээ халит мэрмэ. Мэдэн. Бутааны мангас. Хөө ямар гоё юм бэ? Нөгөө солонгос кинонд нэг индитмен кинонд гардаг сонсохгүй. Яг яг тэр биш л дээ. Кинонд дотор энэ цовс амар алдартай. Ямар кино юм? Тэдэн цагдаан нар нөгөө хаар тамхины юу илрүүлдэг төр чикний газар мэддэг байхгүй. Тэгээ тэрний нөгөө чикнийх нь рецепт нь байхгүй. Тэгээ соус нь л да. Утаа нэм. Хаба. А. Би бачтыпээ. Бачтын мо. Бачтын. Тэр миний апчаа захаа биш. Нам. Бататаа хайлаад идцээ. За. Соусын бүр ингээд хусаж идмээр байгаа л. Сармэл ногоон сангын хоёр ч юу ингээд юм часы сантар болдөө шүү. Манай хүм порц багтай хийжлээ гэж нэггүй аа шүү. Хамтсан бодоо байгаа үед байна. Хайг юм байна уу гэдэг. Манай бүжиг ихгүй. Доороос амархан байж байгаа дээшээс амар хэцүү болж байгаа шүү. Аа, эхлээд хийж байгаа бүжиг нь амархан байж байгаа. Одоо хэцүү болоод байна. Одоо хэцүү болоод байна шүү. Яванд хэцүү болоод байна шүү. Аа. TikTok бүжиг нь уу? Аа. Тэр нэг чадна тий. Тий. Ээж асай. Ба. Хуу сохоцдо оо их дээ дараа нэг их багтаа. Төрөн дэсгэ дүндөө ууц юм аа. Тэгээд. Нэр гойлцж байна. Хамж нэг тавга хусаж идээд. Дуусгалаа шүү дээ. Гөгшин залуу өндөртэй харан таваас тийм. Бүх гэр бүлийн хоол байна. Гэр бүлийн шүүн бүрийн хоол байна.